Juice авч хайрдөө. Саяхан Америкаас ирсэн 6 сар өвлжж байгаад тэгээд наадмаар ирсэн байгаа. Тэгээд өнөөдөр ирснээс нь хойш ерөөсөө эмийг гэртээ авираагүй дуудаагүй байсан. За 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 за. Нохоо шиг хүн дагаа л идэв. Гингүүт одоо нохоо юм чин дагна штэ гэд яг бодож гинөө. Мэдээж бас эмээ тайртай олон хүмүүст зориулаад хүүшээ чи чи юу болж гинөө долооч молох. Ямар сэтгэл зэвтэй юм бэ чи? Шившигтэй юм бэ энэ олон хүн амьтан үзэж штэ. Тэгээд эмээдээ өнөөдөр гарынхаа хоолыг хийж өгөнгөө гэртээ авирсан байгаа. За тэгээ хоолнд орцгаая. За будаага угаагаад хийчлээ. Ингээл болоо. Ерөөсөө амархан simple жижигхэн. Би ингээ гэж бодож байна. Наан нь эхлээд juice ээ бэлтэн заяа. Энэ болохоор яг жижигхэн зүгээр энгийн juice шахдаг. Энэ нь болохоор шууд ингээд хальсаа цэвэрлээд яг юм fresh air нь гаргаж ирдэг. Тэгэхээр за энийг нь хэрэглэе гэж бодлоо. Ингээл ерөөсөө бүхэл жимснүүдээ ингээ бөөнөр нь хийчин. Тэгээд ингээ ялгаад энд нь хальсыг ялгаад энд нь цэвэр яг fresh juice ээ гаргаж ирдэг. Тэгээ энэ бас айгүй зай талбай бага эзэлдэг болохоор айгүй хөөрхөн. Хөө, өстой янз. Ногоогоо ингэж идмээр байгаа байхгүй бол. За будаа маань агшсан байна. Айгүй хурдан. 15 минут болов уу яа. Та-да! Аха, би харин будаа агшахтай айгүй сайн. Будаа агшахтай сайн гэхгүй. Ингээл өнөөдрийн хоол болоо. Айгүй хурдан агшдаг болохоор амар эдээ. А энд болохоор төмөс шарагч маань байна. Тэгээд тос маань бараг халаад болсон байна. Энэ нөгөө нэг айгүй юм жижигхэн болохоор юм ер нь юм жижигхэн гэсэн бүх юмнуудыг ингээд өөрөө авчдаг. Багтчлаа байвал угаасаа шинэ байранд орохоор тэгт юм ба штэ. Энэ ч гоё юм байна. Манай тэр ч байхгүй нэг юм бүх юма тустай айлах гад байдаг. Тэгээ тэр хүслээ биелүүлсэн. Энэ тэгээ эндээсээ ингээ өөрөө тааруулцдаг. Айгу хэрэглэхэд амар л юм бэлээ. Тос үсрэх гээд ах юм бол ингээ хаач. Шаргалтаал гоё байгаас тэ. Айгу гоё жигч шардаг. Өшөө илүү гоё шармаар байвал шарж болно л доо. Хэвээ яг би яг ингэж идэх туртай. За гаргаад дараагийнхаа илж өгье. Сэндвичнийхаа талхыг шарн заяа. Үгүй арчин. Эндээсээ ингээ тохируулчин заяа. 6 хүртэл. Тэгээд за манай эмээ ирцэн сууж байгаа. Одоо хоол идэнэ гэд өнөөдөр ч ингээ юу ч идээгүй гинэ. Тэгээд харахгүй шин яах гэж байгаа лээ? Хоол идэх гэж байгаа. Хийн хоол хийж өгөх юм. Чи идэх үү? Та охиндоо нэг хоол хийж өгнө үү? Аа, стейк шарна уу? Мэдгүй чадах уу? Гоё байна. А за одоо хардаа юм ээ. Одоо угсаа орой болчихлоо. Одоо хоол моол ерөөсө хударлаа. Одоо хойлоо чинь турж байгаа дэглэн барьж байгаа сте. Жүүсээ авч хардаа. За энэ болохоор тосгүй шарагч байгаа. За ингээд юу шарах гэж байгаагаа тохируулаад хийчин. Дахиад бэлтцсэн байгаа. За. Энд бол юу л бол юу шарж болд юм бэлээ. За ингээд амархан хүлээцгээе. Бас ижлэгэн Sonifer брендийн тосгүй шарагч. Бас жижигхэн хар өнгөтэй болохоор навсан. За. За хоол болтлоо идэж байгаа юм ээ заяа. Яасан бэ? За. Стейкний маха ингээд амталчлаа. Одоо стейк шарагчин дээр заяа. Шууд. Энийг ингээ халаацсан ер нь хэрэглэхэд айгүй амар хялбар хурдан алчдаг. За тэгээ стейкээ ингээд тавиад энд болохоор стейк одоо зайдас, шорлог юу гэдэг те тэр болгоныг хийж болно. Таглаад ингээ шарчна. Энэ дээрээсээ ингээ тааруулна гэсэн үг. Ингээл 220 руу залгаал. Хашаач бас авч явж болно. За, одоо ингээд стейк болтол хүлээцгээе. Айгүй амархан байгаа сте. Хурдан түргэн. За, ингээд шүүсээ ингээд ийм тавьдаг юмтай, бас ийм хусууртай заяа. Гэрт ийм нөгөө хүнсний жим байж хахад айгүй хэрэгтэй байдаг. Зориултын пицца мица ч юм уу, яг ийм орц найрлагатай, за, 500 г гурилч гэдэг юм уу те, за, 50 г сахарч гэдэг юм уу, маш олон юм нарийн жижиг юмнуудыг жинлж яхад бас айгүй зүгээр байдаг. Тэгээд дээрэс нь юм өөрөөсөө юм тавагтай ийм жим болохоор бас айгүй амар. Ингээл тавгийг аваад угаачдаг. За, энэ хараа ингээд тосгүй штэ. Ерөөсөө энд юу л бол юу хийж олон заяа. Бүр хүссэн бүх юм хий. Гол нь энэ нөгөө Sonifer брэнд чинь юу юм бэ лээ штэ. Хүнсний эрүүл ахуй хангасан одоо гал тогооны хэрэгсэл гэдгээрээ байд юм бэлээ. За, энийг эмээд, үгүй, эхлээд нөхөртэй юм байна. Тэгээд эмээд. Энэ нөгөө нэг Sonifer брендийн маань пицца хийдэг юм баггүй юу? Бас ингээд зориултын өөрөөсөө айгүй хурдан уулна. Гэхдээ бид хэдийн хоол бол өнөөдөр арай ихтэй байгаа байхгүй, бид гурав угаасаа идэж барахгүй учраас пиццагаа хийж чадхааргүй боллоо шүү. Гэхдээ надад юм хийдэг юм байсан шүү гэж хэлж байгаа. Энд стейкээ гаргаад тэгээ хэдүүлээ хоолныхаа ширээн дээр сууцгаая. Oh, thank you, honey. Айгүй гоё хоол бай. Сайхан. Сайхан хоол хийсэн бай. Энэ ингээд ресторанд иддэг хоолыг чи гэртээ идэж байгаа юм аа. Тийм бай. Хийж болж штэ. Болж штэ. Тэгээд хийж штэ. Тэгээ энэ материал нь, энэ аппарат нь байхад та зэрэг хийж болж байна. Тийм штэ. Аппарат авах уу? Авна. Айгүй гоё юм. Таны ажлыг хөнгөвчсөн заяо. За. Энэ юм гурил зурагчтай. Мах татагчтай. За. Би сая тань juice хийж өгсөн үү? Тэгсэн. Тэрнтэйгээ хамтдаа. Аа, juice ээ хийнэ. Бүгднгээ нь хийнэ. Ингээд нэг том Juice ээ хийнэ. Махаашаа мах шарахгүй. Үгүй юу? Маха татна. Татна. За. Гурилаа зуурна. Аа, за, гурилаа зуурна. Энийг ингээ өөрөө бариад яваарай заа юу гэрлүүгээ. За. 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 За гэх. Дийлэн юм шиг за гэж чи. Би л аваачиж өгнө шүү дээ. Бэлэг шүү заяо. Манай сүйдрээ өгнөх хоол хийж үзээгүй штэ. Одоо бол хоол моол хийгээд сайхан намайгаа хооллоо. Би уртуудаа насалсандаа юм юм үздэг юм байна. Йоо, тийм байна. Хамаагүй өмнөг маань хэлчихлээ штэ юм ингээд. Аа? Би ингээд амар гоё ажилтай лаг гэрээ эзэгтэй харагдчих чи. Ич бүрэн бүтэн Sonifer брендийнхаа комик би Prime Electronics-аас авсан шүү. Та нар маань Instagram болон Facebook хаягаас нь бас орж дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Ер нь бол хамгийн хямдхан үнээр байдаг электрон бороо байдаг дэлгүүр байгаа. За, тэгээ гэрт ирж та бүхэн маань хамтдаа манай гэрээр зочилсан бүгдэнд баярлалаа. Ингээд дараагийнхаа гоё гоё бичлэгүүдээр уулзлаа. Баяртай. Баярлалаа. Баяртай.